За hello guys, энэ бичлэгээр Minecraft тоглох чинь. За тэгээд нэг data pack ороод ирсэн байна. Тэр нь юу вэ гэхээр ер нь бол гачин сарсан шиг chest онгоолгоо. Ер нь chest OP л гэсэн үг л дээ. Chest дотроос тэгээд амар OP OP гоё гоё item гарч ирнэ. За тэгээд шууд бичлэгтээ орцгоё. За ороод ирсэн. Ороод ирсэн шүү. За тэгээд яг би seed-ийн юун дээр тавьчих. Доор comment дээр pick comment болгоо тавьчих. Тэгээд seed нь бол амар их гоё гоё баахан blacksmith-тэй. За онгойлгож үзье. За иймэрхүү юм байна гэсэн үг юм нь бол. Тэгээ энэ сайн гоё юм байгаа л да. Тэгээд лайтаа ч юм уу те өөр гоё. За иймэрхүү юмнууд байна гэсэн үгтэй. За одоо юу ч сан эхэндээ бол бүгд нь авчиё. За энэ блок шиг энэ бүр. Эйгөр нисч болох юм шиг байна. Юу энэ чи авчихсан. Энэ чи юу гэсэн бэ? Blacksmith гэсэн байна шүү дээ. Тэгэхээр одоо ёо шууд elytra болчихлоо. Тот оо totem notch apple. Elytra олчдаг нас гоё шүү. За XP байна, diamond байна. Оо за мод бас хэрэгтэй хэрэгтэй. Бага trident-тэй. За энийг чаяд юм. Зүгээр шууд нистэл нисч чадах болчлоо бүр. Ямар том илэж вэ хтэй. За мэдээж энэ дахиад blacksmith байна заяа. Тэгээд тийш энийг ухъя заяа. Тэгээд тэдний мэдээж гол зорилго нь бол луу алах байгаа. Оо diamond. Оо яа. Firework rocket. Бахан блок. За номны юу ч хэрэггүй дээ. За энэ enchantment table ч бас хэрэггүй дээ нэг. За elytra-гаа сангаад авах хэрэгтэй. За энэ бас хэрэггүй. За ерөөс модоо авах хэрэгтэй. Модоо бас цуглуулах хэрэгтэй байна. Йоо, одоо бараг зөв шууд энэгээр хоолно нэс тээ. Юм тэр зүгээр энгийн хоол идэх юм. Яа за тэнд нэг skeleton байна. Яг тийм skeleton. Оо яа тийм. За энд өхөө өхөө. Миний trident шидэгдэхгүй байх юм. What the fuck? За энэ дахиад trident байна. Энэ trident гэдгийг авна. За энэ potion хэрэггүй. Хор мор хэрэггүй л энийг авна. За emerald ч одоо хэрэггүй дээ. Enchant юм пэх. За нэг авна. Блок байна, сум байна, энэ байна. Зэвсэг байхгүй багтаа гоё. За totem авъя. Нэг хаяна. Тийм тэгэж одоо яах вэ? Энэ юу юм бэ? Тэн жоохон юу н гацалтай байна. Data pack нь гацалтай байна. За яг энийг хайчаач. Энэ ном ном хэрэггүй. Энэ баахан моб байна да. За sorry. Оо. Энэ ихт юу вэ шүү дээ? Ender chest шүү дээ. Гэхдээ ender chest одоо аавч явна гэж яас худлаа л ахсан. Яа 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 өглөө өглөө өглөө. Йоо сэн гацааг болсон бараг өгч шүү дээ энэ. Тэр гатлаас бол юм авааглаад хөөр. Энд юм байна. Тэгээд байрлалын болгоод гэсэн чи байрлал дотор юм байдаг юм байна. Байрал чинь бараг л chest. What the fuck? Чиндээ зүгээр юу гэдэг гинэ. Энэ өмсгөл өмсгөл өмс. Ой нээр гацалтай байна юу? Data pack. Data pack нээр гацалтай байна. Оо fuck. Яг яг тэг юу нэрх юм. За жижиг юм нэг өмс. За нэг хажууд авирч. Агүй нэг хажууд авир. Нэг иш гарга. Одоо эдлийн хамгийн гол зэвсэг нь бараг энд л байгаа дээ шүү дээ. Тэгээ trident. За энэ энэ бариг зөө бусдын хоёрыг хайчи. Энэ хоёрыг хайцаа. Одоо тэгээ shulker та хамаг юмнууд байж. Shulker box. За нэг таттай нэмэлт дэвтэй. За ингээл өдөрт юу авахгүй биш. Pickaxe авахгүй биш. За гараараа ухс ухс. Энэ ихтэй гоё юу зэвсэг байсан баг та. Ой. Айдлаа ниссэн. Тэр blacksmith-ийг ухчлаа ялаа. Ухаагүй бах те. Ийш энийг бол ухаагүй хаа. Тий, тий. Ухаагүй бах гэж найдаад гоё. Гоё юм байна уу? Яа чи за яах вэ яах вэ? Дайчгүй юм да. Нэг гоё гэж хэлэх хэрэггүй, нэг муухай гэж хэлэх хэрэггүй. За яах вэ? За энэ авъя дөө. За идлээ одоо зэвсэггүй бол яана одоо. Яаж diamond-аар юу хийсэн? Нөө юу байдаг юм шиг. Netherite armor дээр байхгүй гэсэн. Яг энэний chest-ийг өгөх. Энэ өгчих үү дээ. Энэ дээр нь хүн байна уу? Шит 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 шит. Стивж байгаа жоохон. Эргэж яа. Үгүй лээ. Одоо юу ч байхгүй зэвсэг байхгүй. Одоо энэгээр л зөхөх хэвээр. Оо, яг шидчихдэг юм. Яа хоёлаа сэрэн за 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 зогтё. За за ёо. За би нүх юм байна. За би. За яах вэ? Тэгээд тэш дээ. Ёо, сая бүр өөх гэж шүү дээ. Ёо. Сая зүгээр нисч явж байгаад үсэрдгээ дарцсан чинь, санаанд үсэрдгээ дарсан чи яг азар нэг юу тотом маань аварлаа л та. За хэдлээ өөр одоо ямар chest авах вэ? Саяны chest-ийг ухсан бол их гоё явах гэдэг. За жоохон нүүр хийсье. Лүн алж чадах нь лүн алхаас өмнө өгчих үү дээ. Тэ. Юу муу байсан бол гоё. Зэвсэг байхгүй байна. Хэдлээ өөрсдөө зэвсэг өсөх хийх юм. Бас тавыг юм хийж болдог үлээ. Сүхэнд юу орохоор вэ? Sharp за болно. Sharp 5 хийсэн ёо. Хийж чадах нь. Тэгээд энийг аваад нэг орчих. Тэгээд энийг авах. За одоо нэг яг villager авах портыг ухай заяа. Электро өмссөн үстэй ёо. Электро гоох үстэй яасан. Май. Эдлээ яг одоо яг иш харъя. Яа, дүү мэн. За одоо сүхтэй бол одоо эдл сав ш зүр. Би эхлээд нэг хоол идчих авъя. Одоо нэг жоохон ам юмтэй те. Бамба бамбатай гэсэн чинь байдгүй. За дүүлэх үе дөө. Эх өрхий. Фишисээ тав гинэ. Оо, гоё юм байдгүй. Орчбл. За модын авъя дөө. Мод ямар илүү төгш авъя дөө. Тэгэд. Тэтэл шууд хамраа орох үдлээ. Ой. За, хинт болсон. За зөвхөн ингэ хийчих. За, одоо идэл шууд nether portal орно. Nether portal. Ингээд. Оо, fuck. Хэдийн өндөртэй идэвлээ nether portal. Энд дээр дахиад нэг давхарлаад. Окей. Үнэ. Окей мөн байна. Шууд nether орсон идлээ. За ghast байна. Ender pearl гэсэн. Ender pearl татчихгүй байна. Ender pearl ч бас үпи гэл явна шүү дээ. Тэгээд энийг зөхгүй. Мэ. Зэнгүй. Йоо яаж авч вэ? Элмэт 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 элмэт. Нисч яваа хүнийг онцдог ямар зөв юм бэ? Хэдл бол армортай ч гэсэн амар суг байна армор. Хэдл хэдэн дээр нисэх юу ч амар бага байна. Firework бас бага байна. Хэдэн дээр юм луу алчдгүй. Нэг л итгэлгүй л явчих юм. Нэг л итгэлгүй бол авчих юм. Йоо, ламны дунд гараал. Яй. За манай электро бараг дуусгал шүү. Фортус олдчихсон багт. Ээж нэг чанк уншдаг. Стиад болохоор чанк уншихгүй шүү. За одоо тэр нэтер тийм болохгүй бол тэгэл яа юу ч уншихгүй юу ч. Йоо би бараг өгөх нь энд. Fuck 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 fuck. Йоо ашгүй дээ. Дэшлээ. Йоо. Сая зүгээр энэ нэг гачин өвс ургамалтан зүгээр хүрсний. Йоо ёо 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 бүр. Харавхаж штэ бүр. Ее, лаундос илж гин. Йоо, зүрхээ яван галт. Йоо. Одоо элэгтэй армор юм байхгүй. Оо, лава дотор яваад. Линик За, миний буруу, миний my bad, my bad. Уусаа жаамар зэвсэг дээр олдохгүй шүү дээ. Олдсон байсан бол бас өөр байх шүү дээ. За, яг OP юм байна. Гэтэ нэх их OP биш л гэж надад бол тгээ санагдлаа. За, тэгээд өгчлээ. Тэгэл сая бол нэг амьд байх байсан. Сая тэр обсидианыг тавиал тэгэл тэсээ гарчих байсан чинь гинт лама шатгаа ойлгох хугацаанд гинт дууссан. Тэр энэ хараагүй тэгэл идчих явцсан. За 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 тийм яриач тий. За бай.